Монголын кино урлагт ерөнхий зураач эрхээ авсан 5 хүн байдаг. Энэ хүний нэг бол соёлын төрөгний ажилтны зураач Сасуур Орон багш маань юм аа. Сайн байна уу багшаа? Сайн байна уу. За өдрийн мэнд төргий. Аа баярлалаа. Өдрийн мэнд төргий. Тэр баяр гэж алдартай зураач. Өнөө адуу сүрэг гэдэг зургийн хажууд багшийнхаа зургийн хажууд ирээд байж байна. Манай энэ багшуудын тийм хоц ритмтэй хөдөлгөөн ритм юу нэг хоц их дайчин бишэлттэй бишэл мэт их дайчин их мундаг зураач байсаа. Театр киноны зураачийн тусгай ангиг 76 нээсэн байна. Тэр анги ямар учиртай гэвэл тэр ангид бол голдуу Монгол улсын 18 аймаг хотод энэ чиглэлээр ажиллаж байсан аягаас үлдэхтэй тийм аймаг аймагаас голдуу театр киноны байгууллагуудаас нэг нэг зураач татаж авч оролцуулсан байдаг юм. Энэ 70-аас өмнө хөдөл манай Сасуур олон жил бас нэлээд олон жил ажилдсан киноны төрөлхтэй зураач болсон. За ингээд шилүүд моторын дуу талын зураач юм өглөө тэмцэл кинонуудын зураачаар ажилласан. Киноны тодорхой мөрийн зураач болсон. А кино үдрээс бол манай Сасуур юмсан. Хөдөөний бүх аймагуудын театрууд бас ирсэн байгаа. Тэгээ би бол тэрүүд 10 дугаар ангид төсөв хинтэй аймагт ирсэн. За ингээд тусгайн бүрэлдсэн. Тэгээ өгдөө кинонд төр туслах зураачаа. Анхныхаа зургийг хүрээ захах гэж гардаг шүү дээ нөгөө. Эцэндээ юу та эхлэртэй хайртай өнө Абдулла Мордоо гэдэг. Тэрий дам дарж даржаад тэнд тэхрас барьж одоо анхны зураг авал анх одоо кинонд кинагаар амжилтсан байна тэр. 67 оноос шаш одоо 2013 гэдэг шиг одоо тэгээд нэлээд юу вэ? Ер нь ах хүүхдээ дараад хөксөн болсон ойноо тэгээд явдаг хаалгаар гарахд гардаг ордог хоёул дээр нэгтгэл юм шиг байна. Бас билет болохоор шүү. Одоо энэ хавчиг гоё болж шин нэг чинь. Эрэг энэ бүгд л зөвхөн хараад байна. Энэ хэсгээс энэ сүүлээр яаж дээ. Яагаан сайруулдаг. За парам болгоод яхаа сайруулдаг гэх юм. Энэ юу вэ? Энэ хайлгааг болчихсон. Энэ сайн багш энэ ч үгүй. Энэ гүй. Энэ дээр хөрөнгө мөрөнд таа. Нөгөө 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 нөгөө. Энд энд байна. Энэ хэрэг хажуунаас тийм. Хажуунаас хасаж хамгийн буруу. Хэцүү. Тэгээд зөв буруу үү? Буруу гараад байна. Тэгээд ууша. Энэ дотор л байж байгаа шүү дээ. Энэ дотор л ингээд ингээд байгуулт. Тэгээ байгуултнууд энэ чэрэс ингээд чихнэ. Ингээд юунаас энэ хамар юунаас энэ ингээд ирсэн ингээд. Тэгээд ингээд юусоо тийш дэж энэ хатгаа нэг шиг юм чи та нар мод зурдаг чи яг энэ хуйлантай багтсан шүү дээ. Энэ хуйлантай багтсан шүү дээ. Ингээд энэ зүгт тал нь мөн яг хатгаатынхаа энэ хуйлантай ингээд тэгээд шаашаа явах тусам дахиад шаашаа яваа. Дахиад шаашаа яваа. Энэ дотор багтсан шүү дээ. Одоо ингээд яг яагаад ингээд энд ам гарч ирээд энэ зүгөөс гарч ирээд энэ дээрөө гарч ирээд доодоо зүгөө гарч ирээд за өөр юм өөр юм биш үү? Тэндээс юм. Эндээс яагаад явах юм? Яг энийгээд ойлгоод яачих вэ? Энэ чинь зөв болж байгаа байхгүй юу? Ингээд гэр сүдэрч тэг би багшиг эмэр эргээс ширүүн хүн бэ гэж бодчихсон. Гэрчгээ тэгээд ер нь хүнийг ингээд хандлан байж мэддэг гэд тийм ээ. Тэр талаараа ч юм уу тэг би бас
багшиг амар том зураач гэдэг юм мэдчихсэн болохоор бас хүндэлдэг байсан. Тэгээ манай сансрагийн хувьд бол их ихэнгийн дэ их яриа хамаагүй хэрн тэгээд биднес тэг моторондоо хийснээс нь болоогүй байх гэж бодож байна. Мотор гэж ажилддаг байсан байхгүй бажигнтлыг хэрдэг байхгүй. Тэгээд мотор асаад ерөөсө салахгүй байх гэдэл тэг биднес хэрдэг байлаа. Тэгээ нөгөө чих ихэнгийн ярина л дээ. Одоо уран сайхны 20 гаруй 30-аад кинонд ажилласан байж тээ. Ерөнхий зураач, 2 дугаар зураач ажилласан мэт их туршлагатай. Одоо хамгийн туршлагатай зураач нэг болж байна л да. Канадад ирээд. Одоо ирээд энэ чимээ 4 жил 5 жил болж байгаа. 4 жил болчих таа шүү. Канадахаа сургууль ирээд 89 онд Ковартай аймагт одоо Канада зураач үзэсгэлэнгээ тэнд гаргасан. Манай ангийн Чотоотай гэдэг нэг зураач Ковартай одоо нөхрөсөн шаг зураад. Бидний нэг 3 холбоо арай мэт. Тэнд хүн байна тийм ээ. Наан одоо юу цаан одоо чон одоо шамар гэж ярьдаг үү чон. Тэгээ чон уулжих. Тэр уулжих тэр сар гэрэлтэй ч байгаа юм шиг тхи уни артан дуни артсан. Энийг би нэлээ гайгүй гэж боддгий. Тэгээ энд нэг юм жижиг болог байдгий. Тэгээ энэ болог болохоор яах вэ? Их сайхан дуудаг хүн дуулах юм бол ингээд ингээд хор гэдэг ингээд бүр ингээд ажиллаад ирдэг. Тэгээ дуулах дуудаг гэсэн байхгүй юу? Тэгээ энэ намар болохоор ингээд энд үл яах вэ? Түмэн шоуга цуглуулдаг чинь. Нөө хунгийн чуулган гэдэг одоо ботоо гэдэг дараа зүүрэн зав. Хунгийн чуулган гэдэг чинь намар энд өнжөөд тэгээд явдаг. Тэгээ энэ ганг нуурууд одоо манай нутгийн одоо гац шүдэндээ энэ мал их хөх хараад тий яг хөгшиг байгаа үү тий тэгээс энэ сав бодож авсан юм. Тэгэл 3 удаан тулах гэдэг чинь энэ байх гоо тий 3 удаа тулах. За эдгээр үндэд одоо энэ юу нэг малгайнууд шууд арьсаа яачихсан. Тэгээ нэг одоо уяа муяа энэ төр зүгээр ингээд боочихсон юм ерөөсөө юу юм аяа маяа энэ төр юу та баг тий баг байх. Энэ юу да энэ манай юу шүтээ юм. Манай гэрийн шүтээ юм аа. Тэгээ эдгээр ахтай эдгээр одоо манай юусан хийсэн ажлууд манай шилийн багд байж шүү дээ. Хээр манн бодн бус дээр барааны дараа хагшин. Хэрвээ урлагийн гутан үзэлтэй байх юм бол тэгэд байхгүй бол. Тэгээ урлагийн бүх юм дандаа сайхнаар бодож байдаг. 59-нд одоо анх Удаан Баатард орж ирсэн. Ийм бас тэр үед сүрхээ одоо толсон мордгоо гэдэг. Одоо энэ аваа явчих юм биш үнэ чинь. Кана урлагийн гаман одоо буурлууд чинь одоо өтгөс юуны болчих таа шүү. Одоо би миний хайл би миний дэмжээ байл гэж боддгийн да. Одоо залуу үйл таамалд одоо бидний үе хатыг залгаж байгаа юм. Оюутан байхдаа 78-д санджаа тийм. Давааны цаан даваа гэдэг шинэ Монголын шинэ бүтээн байгуулалтын тухай сонирхсан үе. Тэр бас сонирхолтой 2 ангит уран сайхны кинонд ерөнхий зураач ажиллаж байсан. Би бол дотоод үзэс их сайхан байна да. Нэг кино кинонд зураач хийх бол одоо маньд чадахгүй дараа балчирдаад болохгүй. Нөгөөд үч хийдэг. А тэр үед кинонд ажиллаж байсан зураач тэр манай сонсор уран байна. За энэ одоо нэртэй кинонд зураач Ням даваа Төмөрбот гэдэг манай ангийн бас хүн байлаа тийм. Эднээс бол кино руу онцгой чиглэсэн. Гэрн кана яс ууч гэдэг нь ерөөсөө найруулагчид тэр киноны одоо агуулах утга санааг тодруулахад хамгийн ойрхон туслагч нь зөвхөн одоо зураач 45 он одоо хусаан судална, тайтгра заа судална, хаан зураг хаан судална. Тэвшний дараа 45 оног киноны бэлтгэлээ хий. Одоо тэгээд тэр тайзаа барин тэр бүх жүжигчнийхээ хувцсыг хийлгэн тусгай айлцгын гооттай бүгд айн бүхэл бүтэн айн байсан байхгүй. Тэгээд 2008 кино дээр ажиллажээ. Тэрнээс нь 17 нь бол одоо ерөнхий зураачаар ажилласан. Тэгээд миний ерөнхий зураачаар ажилласан кинонд бол сайхан кино би яг уу янз янзаар төлөөж авдаг. Бидний тэр сайн гэж яг бол үзэгчд тийм ээ үзэгчд шийддэг шүү дээ. Ямар нэгэн тийм илүү төв зам байхгүй хүн болгонд ялгуутай харьцахгүй.
ер нь уран бүтээл хүмүүс тийм байдаг шүү дээ. Яг хаа зарим янз бүр байна л да. Кана театрын зураач зөвхөн кадрс харахад эрдэм байж байгаа шүү дээ. Тэгвэл яаж зах юмжтэй яах вэ? Тэгээ судалгаа. Одоо нарийн голдуу түүхэн кинон дээр бол түүхэн маш их судалгаа хийх хэрэгтэй. Кино урлагийн дээд сургуульд багшлаад багш нарынхаа оргийг залгаж дээд багш нарынхаа оргийг залгаж аваад өөрийнхөө сурсан мэдсэн туршлага эрдэмээ бол ингээд хойч үгэнд сургаж байгаа нь бол гайхамшигтай сайхан гэж бодож. Энэ бол том нэг актимэл явж байгаа гэсэн үг. Үгүйсч байгаа юм биш. Сүүлийн нэлээд олон кинонууд огт зураачгүй дэлгэсэн дээ. Уран сайхны кино бүх юм ийм л одоо ингээд бэлтгэлгүйгээр авдаг. Тэгэхээр зураачийн шийдлгүйгээр авсан кинонууд ямар ч байсан тийм гүйсэл сайн болсон кино байж чадахгүй. Киноны гол юм бол ерөөсөө зураач шүү дээ. Батан Баатар кинонд л бүх үеийнхээ тайлсууд байж шүү дээ. Хэрэм мэрэм тэгээд тэр шорон тэгээд дөрөв тэрний одоо эскизний тэрний байгуулт яадаг аа. Юунхээс зураач юм да гаваа гэж ардын зураач юм гэсэн. Ажилласан. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд байсан юм тадайн далайн зураач туслах зураач гэсэн моторын доо сүүдэр хань гэдэг одоо 17-8 кинонд ингээд зураач ажилласан. Миний их хувьсаа бол одоо Монголын кино урлагийн алтан үеийн одоо тэр одооний яриад байгаа сууд агуу өмсүүдийн цөмдийн ажилласан. Одоо жигжид гуайтай, вонтартай, дандантай бүх найруулагчдаа бүгдийг нь хийсэн. Аа манайха. За баярлалаа. За. За сайхан юм уу гэж. Манай танад уншаад одоо их олон татан авьяас та. Одоо манай ингээ гасгүй одоо анхны гавьяат шүү дээ манай ингээ дотрий. Тий. Тэс зураа сэтгүүс, яруу найрагч дараах их хой нам байна. За, за их баярлалаа. Саралтай их баярлалаа. Амьдрал олон өнгөтэй. Миний амьдрал тэр чигээрээ урлаг гэдэг өнгөөр будагдаж, түүнд шингэж, бүр нэвчин биерийн үзүүр дэх өнг болгоноор итгэлийн тэтгэж, хижээгдэн амьдсаар үүнээс бус дөнгийг харж чамжаагүй юм. Гэхдээ энэ бол миний баяр бахархал, өнгөрсөн одоо ирээдүйн утга учир. Би энэ л ертөнцид аз жаргалаар дүүрч, хорвоогийн сайханд улмал татагддаг. Тийм ээ. Миний мэрэгжил зураач.